Арим төрөөсчтэй эмбис нэвс мэдээллийн хөтөлбөрийн мигмар гаргийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн төвчөнд анхаарал хандуулно. Баяр наадмын өдрүүдэд нийтийн тээвэр үйлчилгээ ажлын цагийн хуваарийн дагуу үйлчилнэ. Үйлчилгээ үзүүлэх иргэд аж ахуйн нэгж байгууллагууд амтны гаралтай бүтээгдэхүүний сонголтондоо сайтар анхаарах шаардлагатай. Баяр наадмын нээлтийн урлагийн тоглолтын бэлтгэл ажил хангагдаж байна. Шаардлага хангаагүй хуушуурын гэрээл ацтана. Хурдан морины бүртгэл 22-ны өдөр дуусан. Монтаны Джейнс шоп сүүлийн буюу 21-нь 22-ны өдрүүдэд бүх баранда онцгой хямдрал зорлоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарал хандуулна. Мэд эхлэж байна. Аймгийн баяр наадмыг үзэж сонирхоор хот хөдөөнөөс иргэсдийн хөл тасрах байна. Энэ үеэр иргэдэд үйлчлэх нийтийн тээврийн жолооч нарт мэдэгдэл хүргүүлж баяр өдрүүдэд ажлын цагийн хуваарийн дагуу ажиллахаар болсон байна. Улаангом сумын хэмжээ нийтийн тээврийн үйлчлэгээ өнгөрсөн жилээс явж эхэлсэн. Ийхүү нийтийн тээвэр үзүүлэх болсон нь өндөр настан тахир дутуу иргэд болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн асуудлыг багахан гэсэн шийдвэрлэх зорилготой юм. Өөрийн хувийн унаагүй иргэд баяр наадмын үеэр талбайг зорход хүндрэл авчирдаг. Тэгвэл баяр наадмын өдрүүдэд нийтийн тээврийн үйлчлэгээ ажлын цагийн хуваарийн дагуу иргэдэд үйлчлэх бөгөөд бүх автобуснууд төв цэнгэлтийн чиглэлд үйлчлэх юм байна. Яг нийтийн тээвэр үйлчлэгээс хүмүүст ямар маршрутаар яаж хүрэх гэж? Нийтийн тээврийн үйлчлэгээ бол угаас өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд тэгэл одоо хүүхдүүд болдуу хөнгөлт үзүүлдэг юм үйлчлэгэ шүү дээ. Тийм учраас баяр нийтийн тээврийн үйлчлэгээ жол эрхэлж байгаа жолооч нартай мэдгэл өргүүлсэн. Өргүүлчихсэн. Өөрсдөд нь бол бас энэ баяр наадмын үйлчлэгийн тодорхой хэмжээг харилцахтаа сайн ажиллаарай гэдэг чиглэлийг өгсөн байгаа. Яг тухайн хүүчин маршрутаа явна. Маршрутаараас хамгийн эцсийн цэгээс шууд наадмын талбайд бол нийтийн тээврийн үйлчлэгээ ийм явах ийм чиглэлтэй байгаа. Гурван өдөр. Тэгэхээр бүх жолооч нар зэрэг ажилласан. Өөр тэгнэ. Хоёр хоёроо л бас өөрийнх нь маршрутаар өөр хөлбөлөд авлиас хэвг хүртэл яваал чандам хүртэл яваал эргээл хөөчнө явдаг маршрутаар явахта наадмын талбаар уу л ордог ийм маршрут нэмэгдэж орж ирэх гэсэн үг. Асгаас их олон хүмүүс очиж ирж байгаа. Ийм учраас бид өхөн бол аймгийнхаа энэ ойг бол өндөр зохион байгуулалттай тэгээд бас сайхан соёлтой ийм үйлчлэгээр баяраа тэмдэглэх ёстой. Тэгэхээр бид нар бол бас тавьж байгаа шаардлагыг иргэд маань хүндэтгэж сайхан баярлаараа сайхан наатараа гэдгийг хэлэх хэрэгтэй. Баяр наадмын өдрүүдэд байдгаа энгийн үйдэж байнгын хилам дагуулж байдаг нийтийн тээврийн үйлчлэгээнд холбогдох байгууллагаас шалтгаан хяналт тавьж ажиллах шаардлагатай юм аа. Дараагийн мэдээ хүргэе. Баяр наадмын өдрүүдэд иргэд чанаргүй эрүүл ахуйн шаардлага хангаагүй бүтээгдэхүүн сонгон хэрэгжснээс янз бүрийн өвчнөр өвчлөх тохиолдол өндөрсдгөө. Тэгвэл мэрэгжлийн хэлтийн газраас дараах сэрэмжлүүлэг мэдээг хүргэж байна. Аймгийн 90 жилийн ойтой холбоотойгоор хүнсний чиглэлээр үйл ажиллагаа явуулах аж ахуйн нэгж албан байгууллагуудад хяналтын байгууллагаас байнгын анхааруулсан мэдээллийг хүргэсээр байна. Мал амьтны гаралтай бүтээгдэхүүн хэрэглэхдээ иргэд болоод нийтийн хоолны үйлчилгээ үзүүлэх байгууллагууд стандартын шаардлага хангасан шинжилгээнд хамрагдсан түүхий эдийг авах шаардлагатай мэрэгжлийн хэлтийн газраас сануулж байна. Онгоцоор манай аймгийн хэмжээнд боом, галзуу өвчнөр мал өвчилж газар дээр нь устгал вакцинж бол хийгцэн. Тэгвэл болзошгүй малаас хүнд халдварлах халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд эргээд аж ахуйн нэгж албан байгууллагууд стандартын шаардлага хангасан газраас түүхий эдээ сонгох шаардлагатай хяналтын байгууллагаас анхаарч байна. За ингээд баруун мөсөнд данш морины уралдаа Нувсан аймгийн 90 жилийн болгож байгаа та холбогдуулаад малын гаралтай төвөгөд бүтээгдэхүүнээр хүнс одоо бүтээгдэхүүн боловсруулж хуушүрэн гэр гоонз гаргаж байгаа хүмүүстэй анхааруулж хэлэхэд бол одоо махаасаа хадгалж гарал үүслийн гэрчлэгтэй газраас халдвар төвчны боломт гүй газраас мал маха бэлтгэж сүү цагаан удаагаа сайн хадгалж хэрэглэгчтэй хүргэж байхыг анхааруулж байна. Мөн хэрэглэгч гэсэн өөртөө энэ худалдаж авч байгаа хүнсний бүтээгдэхүүнд өөрсдөө хяналт авч сайхан нотхыг уриалж байна. Мөн өндөг крем бүтээгдэхүүнийг болж өгвөл хулдаалахгүй, ил заатай хулдаалахгүй байхыг зөвлөсөн байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ хүнсний бүтээгдэхүүн амархан мууч юм юу? Өндөг нь амархан муудаж гэмтдэг бүтээгдэхүүн учраас аль болох хэрэг гэж байна худалдаж авахгүй байхыг анхааруулж байна. Тэгэхээр сая бас маргааш 22-ноос эхлээд хурд морьдын уралдаанд эхэлж байгаа. Хөвшөөрөн гэр гонцны зөвшөөрлөгийг Улаангом сумын там газар дээр болгож байгаа. Манай мэрэгжлийн хэлтэн байгууллагаас баяр наадмын үүрэг хурд морины морь барины газар наадмын талбай дээр гарч байгаа хүнсний
хөдөлдөө эрхлэгчдээр хүндэт тавьж ажиллаж байгаа. Саяас сумдын ололттой тэн дээр бас өндөг одоо лаадсан кремтэй бүтээгдэхүүнүүд бас ил цатга зарчих явдал байсан. Энэ одоо энэ баяр өдрүүд дээр мэрэгжлийн хилтэй газраас хүндэт яаж хангах гэж бас бодож байна. Ямар бодлогоор хөдөлж байгаа? Манай байгууллагын зүгээс бол орох хэмжээний баяр наад минь урьдчилан сэргийлэх хүндэт гэж хийж байгаа. Эртнээс эхэлж гарсан байгаа. Бөөний цаг бол Улаанбаатараас юм уу импортроор ирж байгаа бүтээгдэхүүн аж ахуйн нэгжлэлтээр нь очиод гинэлтээ тавиад санамж анхааруулга өгөөд одоо ингээд баяр баяраа худалдаа эрхэлж байгаа хүмүүс нь улаан сумтай хамтраад гинэлт зөвшөөрөл авсан их хөөтэй байгууллах хүмүүс нь урьдчилан сэргийлэх хүндлэлтийн санамжууд өгөө зөвлөгөө өгөөд баяр наадмын өдрүүдээр хүнд давхар гинэлтээ тавиад ажиллах. Тиймээс иргэд нийтийн хоолны газар хуушурын гэрээр үйлчлүүлэхдээ түүхий эдэд нь анхаарах болон наранд хурдан муудах шин чанартай чанлан өндөг хрэмтэй бүтээгдэхүүнийг удалтан авахгүй байхыг мэрэгжлийн хяналтын газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн 90 жилийн ойн өдрөө тэмдэглэн өнгөрүүлэхэд 2 хоног үлдлээ. Ойн арга хэмжээний урлаг соёлын үйл ажиллагааг үдртэн зохион байгуулахад төрийн соёлд урлагийн гавь цэцгэлтэн Сэвжидийн Сүхбаатараар ахлуулсан ажлын хэсэг бэлтгэл ажиллагаа хангаж дуусж байна. Энэ жил манай аймаг Монгол бүхийн баяр Баруун бүсийн дамшиг Ус аймаг байгуулагчны түүхт 90 жил гисэн 3 давхар баярыг тэмдэглэн өнгөрүүлэх томоохон үүрэгтэй ажиллаж байна. Ойн баяр болоход 2 хоног үлджээ. Ёслолын арга хэмжээ урлаг соёлгүйгээр төсөөлхийн аргагүй. Тиймээс ойн хүрээнд урлагийн соёлын арга хэмжээг өөрмөц онцлогтой мэрэгжлийн өндөр түвшинд зохион байгуулах зорилгоор урилгаар Монгол Улсын төрийн соёлд урлагийн гавьяа сэтгэлтэн Сэвжидийн Сүхбаатараар дэглүүлэн бэлтгэл ажиллагаа хангаж дуусгах шатанда явж байна. Нээлтийн үйл ажиллагааны үеэр ойр түмний онцлогийг харуулсан бүжгийн дэглэлтүүдийг хийх бөгөөд 5-11 дугаар ангийн дунд насны 1000 шахам хүүхдийг бэлтгэж нээлтийн үйл ажиллагаанд оролцоход бэлтгэлээ базааж дуусгаж байна. Наадам сайхан болно. Наадамын нээлт гэдэг бол Монгол улсын төрийн их наадамын нээлт байдаг. Өнөөдөр бол ус аймагчдын 90 жилийн гоё ард түмний төлөөлөл, ард түмний язгуур урлаг, ард түмний түүхэн уламжлалыг товчлон харуулсан бас нэг сайхан нээлт болно. Энэ нээлтэнд оролцож байгаа сургуулиудын хүүхдүүдтэй юуны өмнө баяр хүргэе. Сургуулиудын хүүхдийн амралтаар мөн явуулж байгаа аав ээж ахтан дүүстэн баярлалаа гэдгээ хэлье. А би бол их том зүйлийг бодож ирсэн. Ягаад гэвэл би ордынхаа ард түмний түүхэн уламжлалыг мэднэ. Ажилсаг ард түмэн. Тийм учраас товчхон боловч 30 минутанд багтаасан их сайхан нээлтийг хий гэж хэлсэн боловч өнөөдрийн төр захиргааны болон удирдлагуудын зохион байгуулалтаас болж өнөөдөр 30,000 хүнтэй хий гэсэн сайхан уран сэтгэмжит уран бүтээл мэнд бүтэхгүй байна. 2,000 хүнтэй хий гэсэн болсонгүй 1,000 хүнтэй хий гэдэг хамгийн сүүлийн тохиолдсон дээр туссан. А гисэн эдний боловч 1,000 хүрэхгүй байна. Гэхдээ энэ төрөүний баяр хүрсэн хүүхдүүд мал энэ тоглолтыг авч явж чаднаа би итгэж байна. Надтай өнөөдөр өглөө 7 цагаар сахуулаад шүнийн 23 цаг хүртэл хөдөлмөж байгаа Ус аймгийн ирээд болсон хүүхдүүдэд би баярлалаа сууж байна. А мөн хөгжим драмын театр болон бусад одоо язгуур урлагийн уран бүтээлчд а бусад чөлөөт уран бүтээлд оролцож байгаа. Уран бүтээл сайхан болно гэдгийг хэлье. Аймгийн түүхэн ой нээлтийн үеэр 1000 гаруй хүн ойр түмний онцлог ёс заншил түүхийг харуулсан бүжиг хийхээс гадна уснуур болон чадваргын гих мэтчлэн бүжгийг бүжиглэх юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Улаан сумын засаг дарганы тамгын газраас 200 орчим гэрт үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл олгочээ. Гэрүүд авсан зөвшөөрлийнхаа дагуу ил сарын 22-нд буюу маргааш наадмын талбай дээр байршиж байна. Баяр наадмын үеэр наадмын талбай дээр 200 орчим хуушурын гэр болон хүнсний павильон ажиллана. Баярлагч наадхаар ирсэн иргэдэд хамгийн эрэлттэй бүтээгдэхүүн хуушур байдаг. Хуушурыг чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнээр хийх нь хамгийн чухал юм. Тиймээс хуушурын гэрүүдэд ажиллах санамжийг өгсөн байна. Хэрвээ санамжийн дагуу гэрийг бэлтэж шаардлага хангахгүй бүтээгдэхүүн хэрэглээгүй тохиолдолд гэрийг шууд лавчлах юм байна. Хуушурын гэрүүдэд зөвшөөрөл олгохдоо ажилуулагч иргэн заавал тоогоочийн үнэмлэхтэй байхыг шаардаж байгаа юм байна. Инглишээр үйлчлүүлэгч илүү найдвартай орчинд үйлчлүүлэх боломжтой. Тэгэхээр наадмын талбай юу эсчлэний орчинд гэрийн зөвшөөрөл авсан
хүмүүсийн гэрийг бол 2021-нд байрна гэсэн үрдэн мэдгэжсэн. Тэгэхээр тухайн одоо газрын байршлыг бол бас эндүүдэж шороо тоосгүй ийм болох юм үднээс бол одоо 22-ны өдөр маргааш бол одоо үндсэндээ өглөө гэр барьж эхлэнэ. Ийм учраас тэнд бол манай ажлын комиссар ч гэсэн албан ёсоор бол дугаарлж гсэн газрын яг өөрийнхөө одоо авсан зөвшөөрлийнхаа дугаараар гэрээ барьна гэдгийг бол албан ёсоор хэлмээр байна. За харин Ирлиз Хурдан морины уралдааны бол маргааш болох юм байна. 22-ны өдөр ийм учраас баярын талбай юу морины газар гоонз гаргах гэж байгаа хүмүүсээ бол өнөөдөр 13 цагаас гэр барьж болно. Ойлголт тэгээд тэгэхээр тэр орчинд бол манай комисс очих нь тэгээд бас н зөвшөөрлөөр нь гоонз юм байна. Тэр мэрэгжлийн хүмүүсийн хийж байгаа хоолыг мэрэгжлийн хүмүүсээр хийгдж байгаа тэр хүнд төр бүтээгдэхүүнийг хөрөх зорилгоо түүнээс шинэ одоо гэртээ хөшөөр хийчихэд талбай дотор явуулах гэм боломж байхгүй гэдгийг үйднээс бол одоо хүн мэрэгжлийн хүмүүсийн хоол бол иргэд хөрөх гэсэн ийм байр суурийг одоо аль усаа мэдээлгээс чиглэл өгсөн байна. Тэгэхээр мэрэгжлийн үйлчлэгтэй байлагээд бас гэрийн бас орчин байгаа шүү дээ тийм ээ. Яг гэр баригдсны дараа бас ямар хэнэлтэй байна? Гэр баригдсны дараа бол мэдээж бол мэрэгжлийн хэнэлтийн газраас хол өгдөх мэрэгжлийн хүмүүсүүд нь өгдөх хэнэлтэй байна. Энэ одоо хэнэлт авахт бол улаан онсмаас ч мэрэгжлийн хэнэлтийн газраас ч гэсэн хол өгдөх хэнэлтүүдийг тавиал явах. Стандартын шаардлага хангах Тэр стандартын шаардлага хангасан хангах ёстой юу байх ёстой гэдэг санамж алталт нөгцсөн байна. Тэр санамж дээр тэр тодорхой хэмжээний бүх зүйлээ бүрдүүлсэн байх ёстой. Бүрдүүлээгүй хүмүүс бол тэр мэрэгжлийн хэнэлтийн газар бол одоо энэ үйл ажиллагаа энэ гэрийг бол ажиллуулахгүй гэсэн зөвшөөрөл авах байх л та. Нийт 200 орчим хошуурын гэр ажиллахаас 136 талбай дээр 70 орчим нь хурдан морины газар ажиллах юм байна. Павлонуудын зөвшөөрлийг худалдагчийн үнэмлэхтэй хүнд олгохоор болжээ. Мөн гэрэл зургийн зөвшөөрөлтэй 11 ажиллана. Эдгээр зөвшөөрөлтэй нэгжүүдийн үйл ажиллагаа нь Улаангом сумын засаг даргын тамгын газар болон мэрэгжлийн хяналтын газар хяналт тавьж ажиллах юм байна. Тамгын газрын зүгээс үйлчилгээний байгууллагуудыг иргэдтэй соёлтой үйлчлүүлэхийг уриалж байна. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн 90 жилийн наад баяр наадмын бэлтгэл ажил үргэлжилсээр байна. Энэ жил Ус аймагт хамгийн том баяр буюу Баруун бүсийн даншиг болох гэж байгаа учраас Хурдан морь болон Унаач хөөгтөдтэй холбоотой хяналт шаардлагыг хатуу тавьж ажиллахаар болсон байна. Баруун бүсийн Хурдан морины уралдаан буюу Ус 2015 өргөн хүрээг хамарч байна. Морины уралдааныг зохион байгуулах комисс морины уралдах зай, барааны газар, морь эргэх газар, морь үзэх үзэгчдийн газар зэргийг засаж тохижуулж бэлэн болгоод байна. Морийг гараанаас нь гарах үед хянах төхөөрөмжийг байршуулсан бөгөөд энэхүү төхөөрөмжийн араас 120 орчим метрт морь гарах боломжтой байна. 60-60 метрийн зайтай хоёр төхөөрөмж байршуулна. Морийг тогтой машин дагаж тухай бүрт гарсан асуудлыг хянах юм байна. Уг машинд баруун аймагуудын төлөөлөл болсон хяналтын баг сууж ажиллахаар байгуулжээ. Морь уралдах журам зайг хуулийн дагуу тогтоосон байна. Мөн мал эмнэлэг болон хүн эмнэлэг ажиллаж түргэн тусламж үзүүлэх юм байна. Морь бол тойроор тавигдана. Тойрог бол нас насанд бол 200-600 метр орчим тойр гаргаж байгаа асуу. Энэ бол бас тэнд ч тойроор бүрдэлдэг байсан. Тэнд тойр гарах процессыг бол зэргийн шатаанд дараа Баатар эрдэнэ тэргийн зэргийн шатаанд дараа Амурбек хариуцж ажиллаж байгаа зэргүүд ажиллана гэсэн үг. Ийм зохион байгуулалтаар бид нар ажиллаж байна. Ер нь морины одоо гарааны төгөөрөмж, морь бүртгэх одоо байр сав, дээр нь одоо морины хөмс ажиллах зохион байгуулалт, морь шүлгээний газар, хоолоо, хашаа хоолоо, тэгээд одоо хасгсан морьдыг одоо уух, шон, энэ бүх ажлыг бол ер нь эхлээл дууссан өнөөдөр. Одоо өмнөдөө 22-нд бол Ирлиз нас суралцж байгаа. 23-нд бол дааг шүдлэн хязаарнуулж байгаа 24-нд соёолн азраг их нас тэгээд хатрааж ураа ингээд уралж байгаа 24-нд бол морины баяр морины газар бол наадам болно гэж ойлгох хэвээр зайны хувьд бол бид нар яг баяр наадмын тухай хууль одоо энэ дүрм заасны дагуу одоо 100 намын уралдаанд яг энэ дүрмийнхэн дагуу бид нар явж байгаа их насыг бол 24.5 км, соёолн азрагыг бол 21.5 км, гизаалан бол 16.5 км, шүдлэн 12.5, даагыг 10.5. Нэг өснөө бид нар дууд одоо ингээд хэрэглээ явж байгаа. Яг л энэ жилийн цагаан гарагийн байдал маань хүнд байна. Гандуу байна. Дээр нь
одоо цагаан прогноз хараад өнөөдөр маш их халамжсан 38 градус гэж. Маргааш юу болох нь вэ? Бүртгэлийг бол 21-ний 13 цагаас 22-ний 8 цаг бүртгэл дуусан гэх мөрдгийг. 23 24 мөр бүртгэхгүй. Тийм учраас энэ дээр хөгтийн байгууллага тэгээд одоо даатгалын байгууллагууд бүгд хилцсэн байгаа. Уяаж маш их анхаарал тавьж энэ нэгэнд одоо уралдахаар ирсэн юм чинь бүртгэлд бол амардах шаардлагатай байна. Хуульд заалсны дагуу унаач хүүхэд 7-оос 15 настай байна. Унаач хүүхэд зайлшгүй хамгаалтын малгай, тохооч, өвдөвчтэй байхыг анхаарууллаа. Мөн морь заавал номертой байна. Морь болон унаач хүүхдийн даатгалыг даатгал хийх зөвшөөрөлтэй компаниуд хариуцж хийх учир болж өгөөлө даатгуулсан байхыг морины комиссар уриалж байна. Мандатууд 1000-аас 50,000 төгрөгийн үнэтэй байна. Морины хүүхдэд мэрэгжлийн хяналтын ерөнхий газар болон хүүхдийн байгууллага хамтарч хяналт тавьж ажиллах юм байна. За унаач хүүхдийн асуудал бол хүүхдийн байгууллага яг хяналт тавьж байгаа. Одоо бид нар бүртгэлдээ хүүхдэд тусдын бүртгэл явуулж байгаа. Хуулийн наснда заагдсан доод нас 7 нас яа тийм ээ 15 нас үеийнхээс энэ хэмжээнд явуулж байгаа. Тэр нь бид нар бол ямар ч байсан одоо хүүхд хамгаалалттай байхын зүйтэй маа. Малгай, тохооч, өвдөгч бол заавал гинэ. Яг л бас нэг юм хамгаалалтын хувьд зүйлээр өмнөх өндөр компани өндөр байгуулсан бид нар бол энэ бол хувь компаниуд нэг хэлсэн байгаа. Энд бол шууд одоо 3 өдөр уралдах учраас өнөөдөр хамгаалалтын хувьдтай хөгж маргааш хамгаалалтын хувьд нөгөө хөгж шилж авах юм боломжтой учраас ямар ч морин унсан хөгтөл бол хамгаалалтын малгай, тохооч, өвдөвчтэй байх нь зүйн хэрэгээ. Дээр нь одоо номертай байна. Номерго морийг бол бид нар барихгүй шоу юм байдлаа. Даатгалын компаниуд бол дээрээс тусгай ирэх болгоцсон байд юм байлаа. Тэгэхээр ирэх болгоцсон компаниуд бол даатгал явах нь даатгалын компани асуудал. Бид бол даатгалтай байхыг бол шаардж байгаа хөөгдөө. Тэгээд аль болох таны бололцоотой талаас даатгаараа ер нь аль болох уяач дарамт баг үзүүл ачаа гэдэг юм байлаа. Өвж байгаа мандатыг бол морин эсвэл уяачтай болоноос хийж байгаа. Бид 1000 төгрөнд багтаж мандат болгож байгаа. А номерлэр 50,000 төгрөг авч байгаа. Тэгээд номерын бол хүн хувь хүн гээсэн. Өөр одоо ямар нэг мөнгөний асуудал байхгүй. Яг бүртгэж байхдаа бас энэ талаар яг яаж анхаармаар байна? Одоо бүртгэлээр анхаарч үзвэл бас цаашид бас гарах эрсдэл юм баг юм шүү. Хүүхдийн байгууллагын бүртгэлээр хариуцах хүүхдөд бол тэр сургалтын талаас бол хэлэн бид нар гэсэн одоо эмнэлгийн байгууллага, хүний эмнэлэг бол хүүхдийн одоо замдаа унах тийм ээ, гараандаа унах энэ талаар бол одоо бэлтгэл юм талаа авах. Тэгэхээр хүний эмнэлгээс инчилүүд юмж ажиллаж байгаа. Аа, малын одоо адууны одоо янз бүрийн одоо бактери, янз бүрийн одоо унах тусах тийм ээ. Замдаа одоо муутах янз бүрийн өвчин нэмэгдэх бол байна. Аа, мал эмнэлгийн давтар Батбаяртай баг бол ажиллаж байгаа эмчлэгээс үүдэлт билнэ. Аа, үйлдвэрлэх байдал, шүтлэгээ энэ дээр бол бас тусгай хүмүүс ажиллаж байгаа. Ер нь морийг бол энэ жил ирлээ зас тусдаа уралдаж үзээ бид ирлээ зас морийг бол уралдах гэсэн юм. Энэ жил газар газраас олон морд Монгол морины наадамд уралдах тул урьд жилүүдийнхээс зохион байгуулалтыг санхийх шаардлагатай байна. Барианд орж ирсэн ихний 50 морийг шагнаж урамшуулж 10 морийг пайдтай дуудах юм байна. Бидний авсан мэдээлэлээр бол холоос ирсэн хүмүүс манай нутгийн нэр бүхий хүмүүсийн нэрээр морд оруулах юм агтл өндөр байгуулсан. Бид энэ дээр их хатуу байсуртай байгаа гэдгийг бас хэлье. Ямар ч нэ соёол надраа ихнаас заалан морд ихний 50 хүртэл морийг байна гэсэн дэлгүүрт ажиллаж байгаа. Энийг бол бас зарим морд юм бол жишээ нь их насыг бол Тэсэ корпорац азрын бол хурд групп авцсан байгаа. Тэд нар яг төсвийн дагуу өгсөн тэр хэмжээнд нь шагнал өмчлөө ёо. Хязаалныг бол СС компанид ярин батсруунад бас компани заглан нэлээд авцсан юм байдалтай байгаа. Хараахан бид бас мэдээлэл өгөх болох бид болохгүй байна. Ер нь 50 хүртэл мөрдийг барина. Эхний 10 мөрийг бол мөрөөр пайзаар барина. Бид нар энэ яагаад бид нар 50 мөр өрдөг байсан бид 10 болгож байгаа. Бас энэ бүхлөдөн баруун мөсийн данш мөрнийг наадам болж байгаа учраас үзэгчтэй айл болгох үеэс эхний 10 мөр барьж байгаа. А 50 мөрийг бол хашаанд оруулна. Хашаа бол яг мөрний мөр бариад ирэх төгсөлд нь барьсан баг урагшруулаа барьсан байгаа. Ийм юм зохион байгуулсан байгаа. Энэ морины газар бүр нэлээд ойлгомжтой илүү зохион байгуулсан байгаа. Янз бүрийн ажил гарахгүй талаас нь зохион байгуулж байгаа. Хэлж бас болохгүй шүү дээ. Ийм үсэр энэ дэр бол асуудалгүй ах уу гэж бодож байгаа. Аа, 50 хүртэл морин бид нар бас нэг ямарсан бариад тэр баригдсны одоо баталгаажуулсан тийм батламж юм уу дурсамж болохоор ингэж хэлж байгаа. Энэ зүгээр компани тариуцсанаар бол
тавгуулын мөрний яд бай шангал бол өнөөдрийг тодорхой болчих баг. Би бас зарлж хэлж чадахгүй байна. Тэгээд тиймж тавгуулын мөрийг бол бид телевизийн бичлэг тийм ээ камер бусад техник хэрэгслийн одоо үүс бусдаа одоо барандар ажиллаж байгаа мэрэгчлүүдээ хүчээр тавгуулын мөрийг бид байна. Номын дагуу эн бүтэ гарахгүй байх гэж байгаа. Морины бүртгэл маргаашнаас эхлээд энэ сарын 23-нд дуусах тул уяачдыг морь болон унаач хүүхдэд бүртгүүлж даатгалаа хийлгэж Баяр Наадамдаа Журамтай Бодлянгу оролцохыг уриалж байна. MBC News мэдээлэл хөтлөр бизнес мэдээний цагаар үргэлжилж байна. Аймгийн 90 жилийн ноог өвтөн Монтана Жен Шопос хямдралтай бэлгтэ удалтайгаа өргөжлөсээр байна. 21-22-нд буюу сүүлийн 2 хоног бүх баранда зат хямдралыг зарлаж байна. Та бүхэн тус дэлгүүрээр үргэлжлөснээр брендийн нэмтнүүдийг 20 сая төгрөгөөр худалдан авах боломжтой юм. Аймгийн 90 жилийн ноо зориулсан Монтана Женс дэлгүүр Монтана Офсион брендийн өмц замцандаа 80% хямдрал зарлаа. Энэ сарын 21-22-ны Мигмар лагу буюу сүүлийн 2 өдрийн явагдах худалдаагаар үйлчлүүлснээр усчуу та бүхэн бүх өмдгийг 20 сая төгрөгөөр авах боломжтой. Та бүхний дараах алтан боломжийг алдалгүй өргөнөөр үйлчлүүлэхийг урьж байна. Мөн Adidas брендийн бэлтгэлийн хувьснууд 40% хямдрлаа. Зөвхөн сүүлийн 2 өдрийн явагдах хямдралтай худалдаанаас брендийн өмдгийг 20 сая төгрөгөөр авах боломжтой боллоо. Мөн зарим барандаа 30-40% хямдрал зарлсан байна. Хэсэг реклам сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөр үргэлжлэхийг хүлээвч үзнэ.